Сайн мэнс үзэгчдээ ТV Plus телевизийн мэдээллийн хөтөлбөр эхлэхэд бэлэн боллоо. Мэдээ бол баримт. Бид баримтыг баталгаажуулна. Өнөөдөр мэдээллийн хөтөлбөрөөр Иргэд ирэх 6 дугаар сараас тоон гарын үсгээр хаалга гаравцаар дамжуулан авдаг болно. Нийт улсын хурлын гишүүдтэйг нийт ард иргэдтэй тоон гарын үсэг төсөлтөд хамрагдахыг уриалж байна. Арилжааны банкуд иргэдээс зээл олгосны 1% шимтгэл авдгийг боловсруулах шаардсан байна. Шимтгэлийн хүү нь одоо 1% гэдэг нь яг үйл ажиллагааны зардал бодиттой зардал байна уу биш үү гэдэг нь бол гарах ёстой. Шинэ ховд төслийн бүтээн байгуулалтын ажил эхэллээ. За одоогор бол 50 орчим одоо хаус оролдоо одоо 50 орчим иргэн маань энэ хаус оролдоо одоо бариад ингээд суушаад ингээд амьдчихээд Ялтын 77 жилийн ойн цэргийн парад эхэллээ. Өнөөдөр Орос улбааны улс буюу Зөвд холбоот улсын бүрэлдэхүүнд байсан улсууд эх орны данд ялд байгуулсны 77 жилийн ой тохиож байна. Тодорхой бол 1945 оны 5 дугаар сарын 9-нд 6 жил үргэлжилсэн дэлхийн 2 дугаар данд улсч нацист Герман бууж өгөх гэрээнд гарын үсэг зурсан тэр өдрийг хүн төрөлхтний дайны аюулаас аварсан ялтын өдөр гэж жил бүр ёслол төгөлдөр тэмдэглэдэг юм. Энэ өдөр Орос улбааны улсын 28 хотод цэргийн жагсаал болж Орсын албаны улсын бүс нутгуудад болох цэргийн парадад 65,000 орчим хүн 2400 орчим зэвсэг цэргийн техник 460,000 гаруй нисэх онгоц оролцсон байна. Орсын албаны ерөнхийлөгчийн Владимир Путин энэ жил ялтын өдрийн баярт гадаадын удирдлагчдыг ураггүй нь олон улсын ажилтнуудтай анхаарлыг татаад байгаа. Учир нь тэгшөө тохиогоогүй учраас ийм шийдвэр гаргасан гэж тэрээр тайлбарлсан байна. Орос улбаны улсын мөн 5 дугаар сарын 8-нд Парист болсон дэлхийн 2 дугаар дайнд улсны баярт өргөдөөгүй. Орос улбаны улсын элчин сайд Алексей Мишков хэлэхдээ жил бүр уламжлал болгон зохион байгуулагдаг энэхүү арга хэмжээнд элчин сайд зэргийн аташанаар өргөдөн оролцогч энэ жил өргөдөөгүй байна. Европын холбооны улс орнууд болоод олон улсын хүний эрхийн хорооноос Оросын холбооны улсын Украиний эсрэг эхлүүлсэн дайны шуурганд олон мянган энгийн ард иргэд амь үрэгцэн явдал нь Оросын холбооны улсын эсрэг барууны орнууд эдийн засгийн хориг арга хэмжээ удаа дараа авах нөхцөлийг бүрдүүлснийг харуулж байгаа юм. Дэлхийн 2 дугаар дайныг эхлүүлсэн шиг Оросын холбооны улсын дэлхийн хүйтэн дайны үргэлжлэлийг Украиний эсрэг явуулж байгаа нь дэлхийн нийтэд таалагдахгүй байгааг энэ дээр эдийн засгийн хувьд олон улсын оронд гинтийн цохилт өгч байгаагаараа онцлогтой гэдгийг олон улсын хэвлэлүүд мэдээлсэн байна. Улсын их хурлын дарга зандан шатар улсын их хурлын гишүүн инновац захин бодлогын байнгын хорооны дарга учралнаар өнөөдөр захим гарын үсгийн тухай хуулийн хэрэгжилтийн хүрээнд тоон гарын үсгийг авлаа. Энэ үеэр улсын их хурлын дарга нийт ард иргэдтэй хандан тоон гарын үсгтэй болох ажилд идэвхтэй хамрагдахыг уриалсан байна. Улсын хурлаас 2021 оны 12 дугаар сарын 17-ны өдөр цахим гарын үсгийн тухай хуулийн шинжилсэн найруулгыг хэлэлцэж эцэслэн батлсан юм аа. Уг хууль 2022 оны 5 дугаар сарын 1-ний өдрөөс эхлэн хүчин төгөлдөр болж мөрдөгдөж эхэлснээр Монгол улсын 16 наснд хүрсэн иргэнд тоон гарын үсгийн гэрчлэгийг 5 жилийн хугацаагаар олгох иргэн үнэмлэхийн санах ойд үн төлбөргүй байршуулахаар тусгасан юм аа. Тэгвэл өнөөдөр улсын хурлын дарга зандан шатар улсын хурлын гишүүн инновац цахим бодлогын байнгын орны дарга учралнаар тоон гарын үсгийн аль бийсоор авч баталгаажууллаа. Нийт улсын хурлын гишүүдтэйг нийт ард иргэдтэй тоон гарын үсэг төсөлтөд хамрагдахыг уриалж байна. Энийг ч дагаад нөгөө жинхэнэ хэмнэлтч энд бий болно шүү дээ. Хэмнэлт гэдэг чинь бол зөвхөр мөнгө хэмнэх юм биш, үр шигээ сайжруулах юм нэр. Тийм учраас цаасгүй цаг хугацаа өмссөн, төвжирлээс зайлсхийсэн. За одоо Монгол улсын өнцөг болон бүрээс үндсэндээ цахим гарын үсгээр төрийн үйлчлэгээг авах, нэрийн хууль итгээд эд хөрөнгийн бүх үйлчлэгээг авах юм болцоонуудыг нэгдэж байна. Энд одоо идэвхтэй олдохыг уриалж байна. За цахим гарын үсгийн хуулийг бол манай улсын хурал баталсан. Тэгээд улсын хурлын дарганы санаачлалаар бол энэ ди парламент, цахим парламент, цаасгүй парламент болох зорилтыг бол дэвшүүлээд өнгөрсөн хугацаанд бид бол их хурал дээр ажлын хэсэг байгуулад иргэддэг хамтарч хууль санаачлах аппликейшнийг нэвтрүүлсэн. Одоо бол энэ одоо цогц утгаараа ди парламент гэсэн аппликейшн болж байгаа. Үүнийг дагалдуулаад их хурлын бас дигийн хуулийн өөрчлөлтийг бас санаачилж иргэд одоо хууль санаачлах бүх процессд оролцох эрхтэй болж байгаа. Тэгэхээр энэ эрхийг хангуулахын тулд бол тоон гарын үсэг бодит хувь нэмрээ оруулна. Тэгэхээр цаашдаа бол
тоон гарын үсгээр дамжуулаад за мөн өнөөдөр энэ хотын төвчлэгч бууруулах, хүнд суртлыг бууруулах, авилгалгүй олон нийтэд нээлттэй одоо төрийн үйлчлэгийг нэвтрүүлэхэд бол тодорхой хувь нэмрээ оруулна гэж бас бид үзэж байгаа. Өнөөдрийн байдлаар 100,000 орчим иргэн тоон гарын үсгээ авчээ. Тоон гарын үсэг хэрэглээнд бүр нэвтэрснээр хувь хүмүүс болон албан байгууллагууд орон зай цаг хугацааг үл хамааран албан харилцаагаа явуулах боломжийг бүрдүүлэх юм а. Иргэд өөртөө ойрхон байрлах бүртгэлийн байгууллагын салбар нэгжээс биечлэн очиж тоон гарын үсгээ авахаас гадна цахим төхөөрөмж ашиглан таниулах боломжтой юм байна. Улсын бүртгэлийн ерхий газраас ирэх 6 дугаар сараас тоон гарын үсгийг ухаалаг гар утсаар дамжуулан авах боломжтой аппликейшнийг хэрэглээнд нэвтрүүлэхээр бэлтгэл ажиллагаа хангаж эхэлжээ. Арилжааны банкнаас иргэд хэрэглээний бизнесийн цалингийн гээд олон төрлийн зээлийг судлаж авдаг. Зээл гарсан л бол банк тухайн зээлийн үнийн дүнгийн 1% шимтгэл хэлбрээр суутгадаг. Гэтэл энэ банкны хуулийг зөрчиж хэрэглэгчийн ирэх ашгийг бодитоор хохирож байгаа үйлдэл гэж хуульч батгүй үзэж байна. Тэрээр өнөөдөр энэ асуудлаар шударга өрсөлдөө хэрэглэгчдийн төлөх газартаа хандсан байна. Иргэн аж ахуйн нэгж банкнаас ямар ч төрлийн зээл авсан тухайн мөнгөн дүнгийн 1% шимтгэлийг заавал төлөхө. Банкны талаас шимтгэл заавал авах ёстой мэт ойлголт зээлдэгч нарт төрүүлж, харин зээлдэгч өгөх ёстой мэт явсаар эцсийн хэвшмэл ойлголт болж үлдээд байгаа юм. Гэтэл арилжааны банкуудын зээл гаргасныхаа төлөө 1% шимтгэл тооцсон авч байгаа асуудал нь хуулийн хэд хэдэн заалттай зөрчилдөж, цаашлаад хууль бус аргаар хэрэглэгчийн эрх ашиг хохирож байгаа ноцтой үйлдэл хэмээн хуульч батгүй мэдээлжээ. Шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газарт хандж байгаа хоёр үндслийн нэг нь энэ банкуд яг хилцэл тохирсон юм шиг 1% гэдэг дээрээ л тогтчиход байгаа. Уг нь бол одоо энэ чөлөө зах зээл дээр өөр өөр байх ёстой шүү дээ. Хоорондоо өрсөлдөх ёстой. Зарим нь 1, зарим нь 0.5 тий. Энэ дундаас чи иргэд хажих ёстой байхгүй юу? Угаасаа дөрмөн тийм тий. Гэтэл одоо банкуд бүгд 1 болгочтдаг. 1 болгохоор хүнд ямар ч сонголтгүй болж байгаа байхгүй юу? Альч банкнаас очсон 1. Энэ нь бол хууль зөрчин. Хоёрдугаарт нь мөн түрүүн хэлсэн энэ шүүхтэр унаад байгаа хэмжлүүд нь энэ банкнаас авч байгаа 1% шимтгэл нь үйл ажиллагааны зардал юм бол тэр зардлаа банкуд өөрөө нотлох үүрэгтэй байхгүй. Тэгэл нотолж чадахгүй байх шүүхтэр. Шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газраас банкны шимтгэлтэй холбоотой асуудлаар 2011-ээс 2014 онуудад шүүхэд хандж байсан ч арилжааны банкны дотоод журмын хүрээнд хууль зөрчсөн гэх үндсэллгүй гих шалтгаанаар шүүх хүлэн авч хэлэлцгээс татгалзаж байжээ. Гэтэл энэ нь хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийг ноцтойгоор зөрчсөн байх үндслэлтэй гэж шударга өрсөлдөө хэрэглэгчийн төлөө газраас сануулж байна. Тэгэхээр одоо бид бол юу гэж харж байна гэхээр энэ асуудлыг нэгдүгээрт нь одоо ажлын эрх гаргаж шалгаад энэ зээлийн шимтгэлийн хүү нь одоо 1% гэдэг нь яг үйл ажиллагааны зардал бодиттой зардал байна уу биш байна уу гэдгийг бол гаргах ёстой. 150 сая төгрөгийн байрнаас болохоор 1,500 сая төгрөг аваад идэг. 100 сая төгрөгийн байрнаас 1 сая төгрөгийн байр зардал авдаг. Тийм учраас энэ одоо зардлыг бодиттой хэсгийг бол нэгдүгээр тогтооно. Хэрвээ энэ нь бол үндсэлгүй байна гэж үзэх юм бол энэ хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн дагуу одоо хэрэглэгчийн эрхийг зөрчсөн байна гэж үзэж байна. Хэрэглэгчийн эрх ашиг хамгаалах тухай хуулийн яг хэддүгээр заалтыг зөрчиж байна гэж үзэж байгаа бай тээ. Хэрэглэгчийн эрхийг хамгаалах тухай хуулийн одоо 12 дугаар зүйлийн 12-ийн 9 дахь хэсэгт бол одоо бараа ажил үйлчлэгийг одоо хуурам мэхлэх, төөрөгдүүлэх, хүч хэрэглэх замаар худалдах, гүйцэтгэх хэрэглэгчийн эрхийг хохироосон гэрээ байгуулахыг хориглоно гэж заасан байдаг. Тэгэхээр энэ бол хэрэглэгчийн эрхийг хохироосон гэрээ байна гэж бид бол үзэж байна. Үзэх магадлалтай байна гэж харж байна. Төв банкны тухай хуулийн 29-28 дугаар зүйлд Монгол банк банкны үйл ажиллагааг зохицуулах албадлагын арга хэмжээ авахтаа холбогдсон дүрм журам, заавар, аргачлал болон бусад холбогдох шийдвэрийг гаргаж хэрэгжилтэд хяналт тавих эрхийн хүрээнд зээлийн шимтгэл хураамж авах дүрм журмыг батлах бүрэн эрхтэй байдаг. Гэтэл 2018 онд төв банкны ерөнхийлөгч 203 тод тушаалаар арилжааны банкны шимтгэл хураамжтай холбоотой асуудалд төв банкнаас хяналт тавьж оролцох боломжгүй журмыг баталснаас үүдэн банкнууд үгсэ замаар шимтгэл тогтоодог болсон хэмээн ярьж байна. Тийм, тэгэхээр яг манай эрхцүүн онцлогийн үед их юм бол Ром Германы эрхцүүн системтэй улс. Тэгэхээр шүүхээс гарч байгаа шийдвэрийг яг нэг одоо тохиолдол гэж үзээд тухайн одоо гарч байгаа шийдвэр нь яг тухайн тохиолдолд л хамааралтай гэж үздэг байхгүй юу? А гэтэл одоо зөвхөн нэг асуудал биш, 3-4 ийм хэрэг дээр банкуд ялагдаад эхэлж байгаа байхгүй юу? Тэгэхээр энийг одоо энэ дээр дүгнэлт хийгээд энэ журмаа өөрчлөё. Илүү хуульд нийцүүлэх гэдэг алхмыг бол банк бол огт авахгүй.
Үүнээс харуул Монгол банкны ерөнхийлөгчийн тушаалаар батлагдсан журмын шимтгэлтэй холбогдох хэсэг нь эрх зүйн хэм хэмжээний акт нь за хуульд нийцээгүй буюу арилжааны банк дээрх журмын үндслэлээр хуулиар зөвшөөрөөгүй үйл ажиллагааг хариу төлбөртэйгээр эрхэлж зээлдэгчдийн эрх ашигыг зөрчиж байж болцшгүй байгаа юм. Ховд аймаг сурвалжлын бүсээ тэлж шинэ ховд шинэ сурвалжлын бүс байгуулан 245 гатлбад наривчсан төлөвлөгөө боловсруулсан байна. Үүний 30 гатлбад төрийн болон үйлчилгээний 16 бүтээн байгуулалтын ажил хийгдэн 2026 он хүртэл үргэлжлэх эдгээр бүтээн байгуулалтын ажлуудаас 6 барилгын шавыг тавьж шинэ ховдын бүтээн байгуулалтын ажлыг эхлүүлсэн байна. Жилээс жилд хаяа тэлж өргөжин хөгжиж байгаа тус аймаг 90 мянгаас 100 мянга орчим хүн амьдрахаар тооцоолж шинэ ховд шинэ суурьшлийн бүсийг 245 га талбайд байгуулах наривчилсан төлөвлөгөө боловсруулсан байна. Үүний 30 га талбайд төрийн бол үйлчилгээний 16 бүтээн байгуулалтын ажлыг хийх юм. Төлөвлөсөн ажил батлсан төсвийн дагуу энэ жил улсын бүртгэл архивын газрын байр, гадаадын иргэн хариутан газар, багшийн хөгжлийн ордон, олон уг саатны театр, 75 ортой цэцэрлэг кино театрын байрлахын шав тавьж бүтээн байгуулалтын ажлыг эхлүүллээ. Ийм учраас энэ ажлууд энэ төрийн үйлчилгээний дэд үтсээ бид нэг жилийн 23 онд бол хатууд дэд үтс буюу одоо зам харгуугаа тавина. За цахилгаан дулааны одоо дэд үтсийг бид нэг 3 жилийн өмнө оруулж ирсэн. За одоогор бол 50 орчим одоо хаус оролдоо одоо 50 орчим иргэн маань энэ хаус оролдоо одоо бариад ингээд сууршаад ингээд амьдэрчээ. Эдгээр бүтээн байгуулалтыг улсын төсвийн хөрөнгө оруулалтаар орон нутгийн компаниуд барьж байгуулна. За үүнээс гадна энэ онд улсын бүртгэл архивын газрын байр, гадаадын иргэн хариятын байр ашиглалтад орох юм. За шинэ суурьшлийн бүсийг яндангүй, агаарын бохирдлыг эко байлгахаар төлөвлөж, цахилгаан дулааны дэд бүтцийн асуудлыг аймаг орон нутгаас шийдвчээ. Ховд аймаг дахь сэтгүүлч Эрдэнэ Туул мэдээлүүллээ. Мэдээллийн хөтөлбөр үргэлжлэж байна. Одоо та бүхэндээ зарим мэдээллийг хураангуйлан өргөе. Хуульч батгуу зээл олголтын шимтгэл болгож 1% авдаг асуудлаар арилжааны банкудад шалгалт хийхийг шударга өрсөлдөөн хэрэглэгчийн төлөө газрын удирдлагаас хүссэн байна. Монгол банкнаас гаргасан журамд нэгээс дээшгүй хувийг зээлийн үйл ажиллагааны зардал тооцоолно гэж заасан. Барьны метр квадратаас шалтгаалаад ямар нэг байдлаар зээлийн үйл ажиллагааны зардал өөрчлөгдөн гэж Ялалтын баг урлаар бүгд найрамдах Монгол Ард Улсын тусгаар тогтнол бүрэн эрхэд байдлыг олон улсын түвшинд хүлээн зөвшөөрч баталгаажуулсан. Учир 5-р сарын 9-ний энэ өдөр монголчуудын хувьд онцгой ач холбогдлыг агуулдаг. Энэхүү тэмдэглэлт өдрийг тохиолдуулан уламжлалт ёсоор Монгол улсын 5-р ерөнхийлөгч Арцсан намын дарга Алтмаагийн Баттулах зөвлөлийн холбоот улсын 4 удаагийн баатар бүгд найрамдах Монгол Ард Улсын Хошоо Баатар Маршал Жоки өшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлсэн байна. Нэг тавны гүрний зүүн талын нүхэн гарцнаас ойлжийн нүхэн гарц хүртэл 1 км авт замыг шинчилнэ. Ингэхдээ замын хөдөлгөөнийг бүрэн хязгаарлахгүй 4 удаа хэсэгчлэн хааж хуучилт хийх юм байна. Эхний ээлжинд Олимпик гүрнээс ойлжийн нүхэн гарц хүртэл баруунаас зүүн чиглэлийн хөдөлгөөнийг 2022 оны 5-р сарын 12-ний тэгтэг цагаас эхлэн 5-р сарын 14-ний 22 цаг хүртэл 3 хоногийн хугацаанд хаах юм байна. Дараагийн удаа ойлжийн нүхэн гарцаас Олимпийн гүр хүртэлх зүүнээс баруун чиглэлийн хөдөлгөөнийг 5-р сарын 15-ны тэгтэг цагаас эхлэн 5-р сарын 18-ны 22 цаг хүртэл 3 хоногийн хугацаанд хөдөлгөөнийг хэсэгчлэн хааж асфальт болон бетонны хучилт хийх юм байна. Дава гаргийн мэд хөргөөцөгчтэй гадаад мэдээ эхлэж байна. Студиуд олголтын таймч гантулах сэтгүүлч мэгмөрсөр нараа ажиллаж байна. Тэгэхээр Гитлерийн Германыг ялсны 77 жилийн түүх тойг тохиолдуулан за Орос улбаны улсын ерөнхийлөгч Владимир Путин нийт Украины ард түмэнд хандаж байсан мэдчилгээ төвшүүллээ. За мөн энэ үеэр Украины нэгэн жижиг тосгоны сургууль бол бөмбөгтөлтөнд өртсөний улмаас нуранганд байсан 60 одоо оюутан болол амьнасаа алдлаа гэдэг ийм мэдээлэл шүү. Тэгэхээр бол өнөөдөр 5 сарын 9-ний өдөр гэхдээ Москва хотын улаан талбай дээр Гитлерийн Германыг зөвлөлтийн улаан айрам ялсан ялуусан ялалтын 70 жилийн ойд зориулсан ялалтын парад бол эхлэхэд бол хэдхэн цаг дутуу байна. Энэ удаагийн ялалтын баяр бол бусад жилүүдийн баяраас бол эрс ялгаатай байгаа болохыг зөвхөн Оросын юм уу эсвэл Украиний юм уу Хэвлэл мэдээллийн хэрэгслэр бол төдийгүй бас Америк, Англи, Франц гихмичлэн
их долоогийн орнуудын хэвлэл мэдээллийн хэрэгслүүдээр ихээхэн шоу гэж байгаа маа. Үүний гол шалтгаан нь гэвэл 2022 оны 5 сарын 9-ний өдрийн энэхүү ялалтын баяр нэг ялангуяа ялалтын парад дээр Оросын холбооны улсын ерөнхийлөгч Владимир Путин юу гэж үг хэлэх бол ямар аюултай зүйлийг бол зарлах бол гэхээс зөвхөн Оросын холбооны улс төдийгүй дэлхийн нийт дагжин жичирч байгаамаа. Тэгэхээр одоохондоо Москва хотод бол болох цэргийн парад болоход хэдэн цаг дутуу байгаа болохоор миний хувьд яагаад хүмүүс энэ хүү ялалтын баяраас бол ингэтлээ айгаад байгаа юм бэ гэдгийг тайлбарлах сайхан завшаан гарчвал байх шиг бол байна. Энэ нь хоёр шалтгаан тийм ээ. Оросын холбооны улсын иргэд нэг ялангуяа эрэгтэйчүүд энэ өдөр яагаад ихээхэн айж байгаа юм бэ гэхээр 2 сарын 24-нд бол эхэлсэн Оросын холбооны цэргийн Украинд явуулж байгаа цэргийн тусгай ажиллагаа гэж нэрлэгдэх боловч үнэн хэрэг дээр жинхэнэ дайны үр дүнд тэнд бол байлдаж бол байгаа Оросын цэргийн томоохон бүлэглэлийн нийт бий бүрэлдэхүүний дор хаяж 4/1 нь алагдаж шарахтаад бол байгаа юм. Нэгэнт ерөнхийлөгч Владимир Путин Украиныг зүгээр нэг тавиад бол орхичихгүй. Дор хаяж 3 мужийг нь тухайлбал Дорн зүгийн Донецк, Луганск болон Өмн зүгийн Херсон мужуудыг Оросын холбооны улсад нэгтгэхийг бол хүсэж бол байгаа болохоор ерөнхийлөгч Владимир Путин одоо байлдаж бол байгаа зэрэгтээ нэмэлт хүчийг бол явуулах хэрэгтэй гэдэг нь тодорхой юм аа. Үүний тулд Владимир Путин тийшээ зэрэг датах хэрэгтэй болж бол байна. Дор хаяж 500 мянган хүнийг яг энэ 5 сарын 9-ний өдөр зэрэг датаж бол магадгүй гэж ихэнх олон улсын таймчид сэрэмжлүүлж байгаа маа. Тэгэхээр 2 сарын 24-ний өдөр Оросын 200 мянган цэргийг Украиний улсын хил рүү 5 замаар бол илгээхдээ ерөнхийлөгч Владимир Путин энэхүү дайныг дайн гэж нэрлэхийг бол хориглосон зөвхөн цэргийн тусгай ажиллагаа гэдэг нэрлж бол байх ёстой гэж мэдгдсэн юм. Энэ хугацаанд энэхүү цэргийн тусгай ажиллагааг дайн гэж бол нэрлсэн хэдэн мянган хүн Оросын холбооны улсад шүүхэд татагдсан ихэнх нь шоронд бол орсон юм. Гэлээ гэхдээ Оросын холбооны улсын яг одоо хүчин төгөлдөр бол байгаа хуулийн дагуу 500 мянга ч юм уу 200 мянга ч юм уу тийм олон хүнийг зэрэг татахын тулд эхлээд Украин улсад ерөнхийлөгч Владимир Путин албан ёсоор дайн зарлах ёстой юм. Мөн түнчлэн Оросын холбооны улсын ард иргэдийн нэг ялангуяа цэргийн насны залуучуудыг хилээр гарч явахыг хориглосон хууль гаргах ёстой юм. Ийм ч учраас Оросын холбооны улсын иргэд ч гэсэн тэр Украин иргэд ч гэсэн тэр яг энэхүү талаар Владимир Путинээс үл ихээхэн имиж бол байна. Нөгөө талаас гэвэл барууны хэвлэл мэдээллийн хэрэгслэр нэг хөө суурхал маш хүчтэй тархах боллоо. Энэ нь юу гэсэн үг вэ гэх юм бол ерөнхийлөгч Владимир Путин хүнд өвчлсөн хорт хавдраар бол өвдсөн байж бол магадгүй. Ийм ч учраас тэрээр 5 сарын 9-ний өдөр Украины эсрэг сүмийн зэвсэг хэрэглэх тушаал бол өгчүүл магадгүй гэж сэрэмжилж бол байгаа юм. Хэрвээ ингэх юм бол өнөөдрийн өдрийн нэг цагаас 2 цагийн хооронд дэлхийн ертөнд сөних аюулд орох байлаа. Дээрх шалтгаануудын улмаас ялалтын баяр айц дагуулсан баяр болж бол хойроод бол байна. Энэ өдрүүдэд ерөнхийлөгч Владимир Путин Украины ард түмэнд бол хандаж бол ялалтын баярын мэндийг хүлүргэлээ. Нэг ялангуяа дэлхийн 2-р дайны үед бол байлдаж явуулсан
Ахмад тайчдад тэрээр бол баяр хүргэсэн юм аа. Гэлээ гэхдээ ерөнхийлөгч Владимир Путин шинэ нацистууд Украин улсад засаг төрийн эрхийг бол авах явдлыг бол гаргуулж бол болохгүй гэсэн утгатай үгийг хэлсэн байлаа. Украины ерөнхийлөгч Владимир Зеленский энэхүү мэдэгдлийг хамгийн хорон санаатай тоглоом дохуу хийсэн мэдэгдэл гэж бол нэрлэлээ. Учир нь яг энэ өдрүүдэд Москва хотод Ялтын баяртай бэлдэж бол байхад Луганск мужийн Белогоровка гэдэг бол тосхны сургуулийн орчин бөмбөгдлөг болж тэн дээр тосхны оршин суугчид багцаал бол 90 гаруй хүн сургуулийн подвалд бол нуугдж бол байгаад хүчтэй Путингийн сум ирж бол тусахад сургуулийн барилга нурж дор хаяж 60 хүн амь өргөцсөн ажээ. Үнэн дээр бол 90 гаруй хүн амь өргөцсөн гэдэг нь тодорхойч гэсэн эрх баригчид одоохондоо бүх хүмүүсийг ухаж гаргаагүй болохоор 60 хүн гэж мэдэгдэж байгаа юм. Энэ хооронд Украинд бол хут ширүүн дайны үйл ажиллагаа бол өрнөжүүл байна. Папасны гэдэг бол хотыг Украины цэрэг бол алдаж алдсан. Тэгээд бол хоошо ухарсан. Одес хот хүчтэй бөмбөгдлөгдөл өртлөө. Одес хотын дэргэд бол байдаг. Зимийн буюу могойт гэдэг бол арлын орчим Оросын хар тэнгисийн усан холоод бас нэг том усан онгоц болох Адмирал Макаровыг алдлаа. Мөн түнчлэн Мариупол хотоос өнгөрсөн 7 хоногийн эцсээр бүхий л өвгд хөгшид эмэгтэйчүүд хүүхдүүдийг бол гаргаж бол амжлаа. Хэд хэдэн автобусаар бол 300 орчим хүмүүсийг бол гаргалаа гэж мэдэгдэж бол байгаа юм. Оросууд энгийн номхон ард дэргэдэг Азовстал үйлдвэрээс бол гаргаж бол байгаа энэхүү үйл явцыг овчнор бол ашиглаж тэр хүмүүсийн Азовстал үйлдвэрийн тэрхүү нууц хонглоос гарч бол байгаа тэрхүү нүхийг нь бол олж тогтоогод тийшээ нэн дарив их буу танкар бол буудаж дараа нь дайралтанд бол орсон. Үүний дараагаар 2 өдрийн туршид Азовстал үйлдвэр Оросын зэрэгт бол эзлэгдэж бол магадгүй нөхцөл байдал үүссэн ч гэсэн Оросуудад ялалтгал байгуулахад нь ямар нэгэн юм дутх шиг бол боллоо. Одоо яг өнөөдөр Оросын 28 хотод Ялтын баярыг бол сүрдүүлэнтэй тэмдэглэхээр бол зихэж бол байна. Оросын зэрэгтвэл эзлэгдсэн Азовын тэнгисийн иргэдээр бол байдаг Мариупол хотод Оросын дэд жирэмкийн сайд Сергей Кириенко бол хүрэлцэн ирж тэнд нэг хачин хөшөө босгосон. Энэ бол зөвлөлтийн далбааг бол гартаа бариад зогсож бол байгаа нэг эмгний хөшөө юм а. Энэ эмгэн бол Харьков мужийн нэгэн тосконд бол амьдардаг. Тэрээр бол энэхүү дайны бэлэг тамдаг болж хувираад бол байгаа ч. Учир нь тэрээр Оросын цэргүүдийг ирлээ гэж андуураад Украины цэргүүдийг л эрэхтэн хуучин зөвлөлт холбоот улсын далбааг бол гартаа бол барьж бол угтсан. Өөрөөр хэлбэл Оросын талыг бол баримтласан хүн Украинаас гарч ирлээ гэдэг нь тодорхой юм. Гэхдээ хожим энэхүү Анна Ивановна гэдэг энэ эмгэн Оросын цэргийн их бууны буудлагын улмаас гэр орноо юучгүй сүйдгүүлээд одоо Харьков хотын эмнэлэгтэй өвгөнтэйгээ цуг хэвтэж бол байгаа. Оросын цэргийн талар ихээхэн сөрөг тийм сэтгэл бодолтой бол болсон бололтой ажээ. Ямар ч гэсэн 5 сарын 9-ний өдрийн энэхүү ялалтын парадын үеэр ерөнхийлөгч Владимир Путин онцгой мэдэгдэл хийх байхаа гэж бүгд хүлээж бол байна. Хэрвээ Владимир Путин Украинд бол болж байгаа дайны тухай эсвэл дайны үеэр Оросууд цэрэг дайны ямар том амжилт бол гаргасан тухай үг хэлэхгүй юм бол Оросын ард түмэн түүнийг бол ойлгохгүй. Оросын сурталчил нэвтрүүлгийн аппарат гэсэн ерөнхийлөгч Владимир Путиныг өөрийг нь бол бас ойлгохгүй байх. Бараг 2 сар хагасын туршид бол зууралдан байлдаж дор хаяж 25,000 Оросын цэргийн армийн албан хаагчдын амь насанд бол хүрсэн энэхүү аимшигт дайн эцсийн эцэстээ
Оросын зэрэг Украины ямар ч том хотыг эзэлж бол авч чадлгүй бүтлгүй гэж бол байгаагаар бол дуусах юм бол энэ нь ерөнхийлөгч Владимир Путин болон түүний засгийн газрын хувьд сүйрэл болох юм а. За тэгэхээр Орос улбаны улсын Ялтын баярыг тохиолдуулан бас Монгол улсад суугаа Орос улбаны улсын онц бүгд бүрэн эрхэд элчин сайд Азизов за өнгөрсөн энэ амралтын өдрүүдэд болвол бас Орос улбаны улсыг магтан дуулсан чагсаал цугтаанд нэг болвол зохион байгууллаа. За үүнийг болвол нийслэлээс болвол зөвшөөрч за тухайн одоо арга хэмжээг болвол явуулсан гэдэг юм мэдээлэл байгаа. За үүнтэй холбоотойгоор бас гадагшаа хилэн чанддах улс орнуудад ер нь Монгол улсын хувьд за Орос улбаны улсыг хөхүүлэн дэмжиж байгаа гэх дүр зураг бас гарч ирж гэдэг зарим одоо олон улсын шинжээчд бол үзэж байгаа. За нөгөө талаараа бас ямар одоо сөрөг үр дагаврууд айлсвэл за ямар бас дүнлэлтэнд хүрч болох вэ гэдэг дээр тайлбар хийхгүй юу? Тэгэхээр бол Монголын иргэд Оросын холбооны улсын талд зогсож Оросын холбооны улсыг бол энэхүү дайн дэв дэмжсэн эсэргүүцэн жагсаалд бол оролцож бол байгааг би хүний хувьд бол маш сайн ойлгож байна. Хуучин зөвлөлт холбоот улс болон бүгд найрамд Монгол ард улсын ард түмний хооронд ахトゥугийн гам бат найрамдал тогтсон гэж хуучин манай удирдагч Юмжаагийн Цэдэн бал нэг удаа хэлжүүл байсан удаатай. Гэхдээ 2 сарын 24-нээс бол хойш нөхцөл байдал ирс өөрчлөгдөж байгаамаа. Гам бат гагнагдсан найрамдал бол оршин тогтнохын тулд нэг талд нь ямар нэгэн юм бас байх ёстой юм а. Гэтэл 2 сарын 24-нээс бол хойш үндсэндээ Оросын холбооны улс сүйрлийн зам руу орлоо. Хагас бүтэн сайн өдөр болж байгаа. Оросын төлөө жагсаалуудад бол оролцож байгаа хүмүүс Оросын төлөө бол жагсаж байна гэдэг чинь нэг талаас хэдийгээр хуучин ахトゥугийн найрамдал тулд харилцааг бол шангалцсан. Эргээд бол хүмүүс бол байгаа нөгөө талаас Оросын холбооны улс хэрвээ байхгүй болох юм бол Монгол улсын тусгаар тогтнолыг хэн хамгаалах юм бэ гэж айж сандарсан хүмүүс бол байгаа гэдэг нь ойлгомжтой ажээ. Гэлээ гэхдээ одоо Оросын холбооны улс олон улсын хориг арга хэмжээнд бол өртөөд өмнөх шигэ хүчтэй байхаа болсон гэдгийг та бүхэн ойлгох ёстой юм а. Мөн түнчлэн Оросын холбооны улсын халдлагад бол өртсөн Украин улс гэдэг бол хуучин зөвлөлт холбоос улсын бүрэлдэхүнд бол байсан нэг улс учраас манай дайсан биш гэдгийг ойлгох хэрэгтэй. Харин ч Монгол улсад тусламжийн гараа сунгаж бол байсан хуучин зөвлөлт холбоот улсын мэрэгжилтнүүдийн дийлэн колонх нь Украинаас гаралтай яг одоо Оросын зэргийн их бууны бөмбөгтлөнд өртөөд бол байгаа Харьков, Мариупол, Киев зэрэг хотуудаас бол ирж бол байсан гэдгийг хэлэх нь зүйтэй баха. Монгол улсын нутаг дэвсгэрээр бол тавьсан хуучин зөвлөлтийн үеийн төмөр замыг чинь Азовын тэнгисийн эрэг дээр бол байдаг Мариупол хотод бол үйлдвэрлэн гаргасан юм шүү дээ. Мөн түнчлэн Монгол улсад тусалж байсан зөвлөлтийн мэрэгжилтэнүүдийн дотор одоогийн ерөнхийлөгч Владимир Зеленскийн эцэг эгч явж байсан гэдгийг бол хэлэх нь зүйтэй байна. Владимир Зеленский Монгол гэхээр сайн мэдэх хүний нэг юм а. Тэгэхээр бид Орос, Украин хоёрыг энэ нь манай тал, тэр нь дайсны тал. Энэ нь манай тал, тэр нь Америкийн тал гэж бол үзэх ямар ч үл үндэслэл байхгүй гэдгийг хэлэх нь зүйтэй баха. Оросын ард түмэнч гэсэн, Украины ард түмэнч гэсэн монголчуудын хувьд жинхэнэ ахын дүүс гэдэг нь тодорхой юм а. Украины хотууд яг одоо бөмбөгдсөн дайралтанд бол өртөөд бол байгаа. Мариупол, Николаев, Киев, Днепр, Петровск, Запорож. Тэгээд бусад бүх хотууд бүгдээрээ Монголын түүхэнд бол орсон. Монгол хаанаас тусалж бол байсан бэ гэл Монголд бол ирж бол байсан бараа бүтээгдэхүүн, Монголд ирж байсан мэрэгжилтнүүд, эрдэмтэн, багш нар бүгдийг
хайнаас ирсэн их үсрийг нь хайгаад бол үздэг юм бол та бүхэн тэднийг Харьковоос олно, Мариуполоос олно, Львовоос олно шүү дээ. Ийм ч учраас Украинчуудыг дайсгнан үзсэн тиймэрхүү үйл ажиллагаанд бол оролцох нь тэнэг хэрэг юм гэдгийг хэлхэн зүйтэй баха. 1939 оны халах голын дайнд бол оролцож бол байсан зөвлөлтийн дайчдын дор хаяж 30-40% нь Украинаас гаралтай нэг ялангуяа зөвлөлтийн Сталины ирүүлсэн зөвлөлтийн шонгор зөвлөлт холбоот улсын баатар нисгчдийн бараг дийлэн колонх нь Украин гаралтай хүмүүс бол байсан юм а. Бас нэг сонирхолтой зүйлийг бол хэлэх нь зүйтэй баг. 5 сарын 9-ний өдөр Москва хот даяар бол хадсан Ялтын баярын плакатанд нэг зөвлөлтийн зөвлөлт холбоот улсын баатар нэг нисгчийн зургийг тавьсан байдаг. Гэхдээ тэр хүн Украин хүн болохыг төнгөж өчигдөрхөн мэдээд сурч нэвтрүүлгийн аппаратын төвшмдөд бол ихээхэн сандарсан шинжтэй байгаамаа. Ерөнхийдөө Орос Украин хоёрыг нөхөр дайсан хоёроор нь ялах маш хэцүү гэдгийг би энэ хүү жагсаалд бол оролцож бол байгаа хүмүүст хандаж бол хэлье. Зүгээр л 2 сарын 24-ний өдрөөс бол эхэлсэн Орос Украины дайн гэдэг бол Монголчуудын хувьд ч гэсэн тэр хуучин зөвлөлт холбоот улсын бүрэлдэхүүнд бол байсан Казахстан, Тажик, Кыргыз, тэгээд Латв, Литв, Эстон хуучин социалист системийн бүрэлдэхүүнд бол байсан Польш, Чех бүх улс орнуудын хувьд эмгэнэлт бол үйлд хэрэг гэдгийг байсан гэдгийг бол та бүхэн ойлгох ёстой. 2 сарын 24-ний энэхүү дайны улмаас Оросын холбооны улс үндэстэн гэдэг хэлбрээр тусгаар тогтносон улс байдлаараа дэлхийн түүхээс дэлхийн газрын зургаас арчигдах аюулд бол ороод л байна. Ерөнхийлөгч Владимир Путин бол Орос улсад хамгийн их аюултай хор хохирол, уршиг, тарьсан удирдахч нарын тоонд гарцаа байхгүй орох нь бол гарцаагүй ма. Ийм ч учраас Монголчууд бид нэг талаас Украины ард түмнийг бол Оросын төлөө дайшгнаж үзэх гэсний хэрэг бай. Хоёрдугаар Монголчууд бид тусгаар тогтнолоо өөрсдөө хамгаалах хэрэгтэй боллоо гэдг нь харагдаж байна. Монголчууд бид өөрсдийнхөө төлөө хариуцлага үүрэх хэрэг ёстой болсон гэдг нь харагдаж байна. Оросын дэмжлэг тусламж бол байхгүй болохоор монголчууд ингээд баларлаа гэдэг бол үг бол ухар мөчид хүмүүсийн үг юм а. Энэ бол өмнөх сонгуулиудаар ард түмэн засгийн эрхийг бол гартаа авч чадахгүй байгаа болохоор та биднээс юу ч бол хамаарахгүй гэдгийг хүмүүс мэддэг болохоор биднийг бол авардаг ямар нэгэн дээд тэнгэрийн хүчин байх ёстой гэдэг хүмүүс итгэдэг учраас тийм байгаамаа. Ийм ч учраас хэрвээ бид сэтгэлгээгээ өөрчлөх юм бол 21-р зууны энэхүү бодит байдлыг ойлгохыг хичээх юм бол та бүхний сэтгэлд хурдсан айдсын хар үл айжимдаа сайрних байхаа. Энэхүү дайнд Орос улс ялагдах юм бол одоо яана гэж бол хүмүүс бол айж бол байгаа. Гэхдээ эн чинь бас сайн хэрэг гэдгийг та нар бол ойлгох ёстой. Учир нь энэ бол олон улсын хамтын нийгэмлэг тусгаар тогтносон улсыг тусгаар тогтносон улсын ард түмнийг нэг ялангуяа тэрхүү улсын ард түмэн ардчилсан сонгуулиар засгаа сонгосон бол тэр улсын ард түмэн улс орноо хамгаалахын тулд буудаж бол байгаа бол амиа өхөд бэлэн байгаа бол олон улсын хамтын нийгэмлэг тэрхүү улс орныг хамгаална гэдгийг энэхүү дайны нөхцөл байдал бидэнд бол харуулж байгаа юм. Энд тэгэхээр бол эн чинь хэдийгээр нэг талаар бол айц хүйц авчирч бол байгаа ч гэсэн нөгөө талаас монголчууд бидэнд итгэл найдлыг авчирч бол байгаа юм. Тэгэхээр бол Монгол улс Оросын холбооны улстай стратегийн түншлэлийн гэрээ байгуулчихсан болохоор
Монгол улс одоо яах вэ гэдэг асуулт бол гарч байгаа баг. Тэгэхээр бол эн чинь нэгсэндээ Монгол улс Оросын талд бол байлтна гэсэн утгатай гэрээ болоод бол хувирчлаа гэж бол хүмүүс бол ойлгож бол байж бол магадгүй. Гэхдээ ерөнхийдөө Владимир Путин одоо болтол Украинд бол албан ёсоор бол дайн зардаагүй байгаа болохоор үнэн дээр албан ёсоор бол дайн болоогүй байгаа Монгол улс ямарваа нэгэн хариуцлага хүлээх хэрэггүй гэдэг нь бол тодорхой. Нөгөө талаас саяхан Оросын холбооны улстай Казахстан, Беларусь зэрэг улсуудын байгуулсан нөгөө ОДКБ-ийн гэрээний бол улс орнууд Украины дайнд цэргээ явуулахаас эрс татгалцсан юм а. Үүний шалтгаан нь Оросын холбооны улстай цаашид түншлэх нь зөвхөн цэрэг дайны хувьд төдийгүй эдийн засгийн хувьд маш аюултай болсныг харуулж байгаа юм а. Тэгэхээр Оросын холбооны улстай харьцагтаач гэсэн Монгол улс эдийн засгийн хоёрдогч хориг аргах хэмжээнд бол өртөхгүй тул маш болгоомжтой харьцах хэрэгтэй гэдэг нь тодорхой юм а. Нэг ялангуяа Европын холбооноос бол авсан эдийн засгийн 6-д хориг аргах хэмжээний үг өгүүлбэр бүрийг монголчууд сайн судалж бол байж Оросын холбооны улстай харьцах ёстой. Энэ чинь эргээд Европын холбоо ч юм уу Түркт аялж бол байгаа монголчуудын хувьд гадаад очиод эвгүй байдалд бол орно гэсэн үг Монголоос мөнгө шилжүүлж чадахгүй дэл хөрчөөс магадгүй гэсэн үг Монголын компаниудын хувьд Америкийн зах зээл дээр ч юм уу эсвэл Оросын холбооны улсаас бол хэдэн 10 дахин илүү их баян зах зээл дээр гарах боломжийг нь хааж магадгүй юм а. Тэгэхээр энэ хүү дайн монголчуудад маш хүчтэй нөлөөлнө, Монгол орны хувь заяанд нөлөөлөх юм а. Гэлээ гэхдээ Монголын хувь заяа монголчууд биднээс хамаарна гэдгийг та бүхэн ойлгох ёстой. Хэрвээ бид эх орныхоо хувь заяаг өөрсдөөсөө хамааруулахын тулд өөрсдөөсөө хамаарах бүхнийг хийж чадах юм бол бидэнд айх зүйл байхгүй. Монголын ирээдүй гэрэлтэй сайхан хэвээр байх болно. Үзэгчтэй энэ удаагийн гадаад мэдээ энэ хүрээ тэмдэглэж байна. Тэгвэл талын мэдээлэл хөтөлбөр энэ түрээд өндөрлөө. Хараг сайхан өнгөрүүлээрэй.